Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг. Ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаард гарсан реклам сурталчилгаанаас хүргэх гэж байна. Сар шинийн баярт зориулан бэлгийн савлгаатай гарсан Американ кола захиалга авч эхэллээ. Утас 70 тэгдэг 51 40 80 51 88 88. Цайны ертөнц компани сар шинийн баярт зориулан бэлгийн дөрвөн төрлийн савлгаатай цайг худалдаанд гаргаж эхэллээ. Айл гэрийн аз жаргалын бэлэгдэл эдээ нийдэд 8 тахил дугуй болон цайнт жинхэнэ ногоон цайны аг амт төгс оршино. Хүндтэй хүнээ ундал цайлах дөрвөн төрлийн тансаг навчин цайг багтаасан бэлгийн багц шинээр худалдаанд гарч эхэллээ. Бөөний үнэ нь 11 мянган төгрөг. Захиалга авах утас 89 тэгдэг 37 43 95 24 75 9 96 8 96 24. Одоо үзэгч та бүхэндээ Чингүн Travel компани аяллын талаар танилцуулъя. Чингүн Travel компани мартагдашгүй аяллыг бүтээцгээе ураан дор Улаан-Уд Итгэл тамб 150 мянган төгрөг, Маньчжур газраар 280 мянган төгрөг, Хайлаар Маньчжур онгоцоор 480 мянган төгрөг, Бээжин 800 мянган төгрөг, Хөх хот Ордос 750 мянган төгрөг, Хайнань 1 сая 200 мянган төгрөг, Шанхай Диснейленд хамт олноороо бол та өөрсдийн сонгосон өдөртөө аялах боломжтой. Аялагч бүрт Азийн сугалаа дагалдан Чингүн Travel компани утас 99 90 89 29. Төгс гоо зүй мэргэжлийн сургалтын төв нислэлт авч эхэллээ. Төгс гоо зүй мэргэжлийн сургалтын төв нь 6D Пентато, 6D цэгэн шивээс, контур шивэх онол практик хосолсон мэргэжлийн багшдаа сертификат олгох сургалтандаа элсэлт авч байна. Анги дүүргэлт 5-6 хүнтэй 14 хоногийн танхимын сургалттай хүний тоо хязгаартай тул та бүхэн яараарай. Хаяг Өргөө нэгийн ард Дако центрийн 11 давхарт 1101 тоот утас 88 тэг 4 44 44. Голден Жим фитнес клуб нь автомашины шагналтай жин хасах уралдааныг дахин зарлалаа. Бүртгэлийг Golden Gym-ийн бүх салбарт 2018 оны 1 сарын 25-наас эхлэн бүртгэж байна. Уралдаан 2018 оны 2 сарын 24-өөс 3 сарын 24-ний хүртэл үргэлжилнэ. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 88 11 35 75 99 19 13 87 88 11 тэг 2 17 88 тэг 1 тэг 7 55. Next Electronics цахилгаан барааны их дэлгүүрт Амар байна уу Азийн хүрдмэн цагаан сарын урамшуулалт худалдаа эхэллээ. Урамшуулал худалдаа 2018 оны 1 сарын 15-наас 2018 оны 2 сарын 25-ны хүртэл үргэлжилнэ. Одоо та бүхэн зар мэдээ сонин шинэ дугаарт гарсан орон сууцудаас танилцуулах гэж байна. 3 дугаар ээлжийн захиалгаа авч байгаа Алтай хотхон. Цэнгэг агаар тухтай орчинд байрлах Алтай хотхон нь 3 дугаар ээлжийн захиалгаа авч эхэллээ. Хамгийн таатай нөхцлөөр орон сууцтай болох боломжийг олгож байна. Үзэгч та бүхэн маань Алтай хотхонд байртай болохыг хүсвэл 5 сая төгрөгийн урьдчилгаа төлөөд гэрээ байгуулан байр ашиглалтанд ортол 800-аас 1 сая 200 мянган төгрөгийг сар бүр төлөх боломжтой. 14 төрлийн метр квадраттай 2 өрөө байр, 12 төрлийн метр квадраттай 3 өрөө байрнаас та бүхэн маань сонголтоо хийгээрэй. Байр ашиглалтанд ороход төлбөрийн үлдэгдлийг 8% зээлд хамруулна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 тэг 2 92 68, 99 тэг 4 92 68, 99 тэг 7 92 68. Дараагийн танилцуулах орон сууц маань 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орох Амар амгалан апартмент 2 хотхон байна. Баянзүрх дүүрэг Батлан хамгаалах яамны баруун талд 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орох Амар амгалан 2 хотхонд 150 айлын орон сууцнд 30-аас 70 м квадрат талбайтай байруудаа захиалга авч эхэллээ. 1 м квадратын үнэ 1 сая 650 мянган төгрөг, эхний 30 хүнд 30% урьдчилгаа төлсөн тохиолдолд 1 м квадратын үнэ нь 1 сая 350 мянган төгрөг болно. Урьдчилгаа 20%-ийг төлөөд компани 10-аас 15 жилийн хугацаатай зээлээр авах боломжтой. Борлуулалтын утас 80 тэг 52 21 88 10 тэг 5 98. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон улсын комисс хүлээн авсан дулаахан байр хотхон байна. 3 4 дугаар хорооллын эцэст 100% ашиглалтанд орсон дулаахан саруулхан байранд 2 өрөө 7 төрлийн сонголттой байрыг танд санал болгож байна. Мөн танд компани хүүгүй зээлийг санал болгож байна. Орон сууц захиалсан захиалагч нартаа зориулан гал тогооны тавилга, урьдчилгаа төлбөрийн хөнгөлөлт мөн дулаан гараж 10% хөнгөлөлттэй зэрэг олон олон бэлгийг барьж байна. Улсын комисс хүлээн авсан 2 дугаар ээлжийн байрандаа захиалга авч эхэллээ. Хаяг Баянгол дүүрэг 9 дугаар хороо 3 дугаар хорооллын эцэст Сотын байрны хажуу 45 дугаар байр. Утас 95 тэг 2 88 88 80 32 88 88 83 тэг 2 88 88 90 32 88 88. Дараагийн танилцуулах орон сууц маань Дэлгэрэх хотхон байна. Дэлгэрэх хотхон барилгын салбар тэргүүлэгч UP компани хөрөнгө оруулалттайгаар чанарын өндөр түвшинд баригдаж буй дэд бүтэц хамгийн сайтай та бидний мэдэх гурвалжингийн гүүрний урд тал дунд голын эрэгт хүндрэллээ. Тус орон сууц нэгдсэн хотгоны төлөвлөлттэй ногоон байгууламж тоглоомын талбай бүхий иж бүрэн цогцолбор хотхон хүүхдийн цэцэрлэг автомашины ил болон орц руу шууд орох төлөвлөлттэй дулаан зогсоолтой дулаан цэвэр усны үндсэн магистраль шугаманд холбогдсон нэгдүгээр хэрэглэгч. Цахилгааны үндсэн болон нөөц гэсэн хоёр их усүртэй тул цахилгааны хязгаарлалтанд өртөхгүй. Гал түймрийн аюулаас сэргийлсэн гадна дотн гал унтраах иж бүрэн систем автомашины автомат гал унтраагч суурилуулсан. Урьдчилгаа төлбөрөөс хамаарч 1 м квадратын үнэ нь 1 сая 700 мянган төгрөг, 1 сая 880 мянган төгрөг байна. Та бүхэн маань өөрсдийн тав тух хэрэгцээндээ тохируулан 4615 м квадрат, 5212 м квадрат, 5047 м квадрат, 6276 м квадрат, 3064 м квадратаас сонголтоо хийгээрэй. Хаяг Хаан уул дүүрэг 3 дугаар хороо буудлага спорт төвийн баруун талд Дэлгэрэх хотхон утас 94 10 67 77 86 10 67 77 90 13 67 77. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номын сүлжээ эх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлагын худалдан авах боломжтойгоос гадна EPC-ийг зар мэдээ цэг линкэд хандсанаар өөрийн цаг завыг хэмнэн онлайнаар худалдан авах боломжтой. Мягмар баасан гарагийн 12 цагт зар мэдээ сонин маань онлайн худалдаанд бэлэн болсон байх болно. Та EPC-ийг зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс.